За энэ том ахин хөрнгөөр боллт тэр тусмаа гадаадын хөрнгөөр боллт за энэ нь бас шин техник технологи, за эрчим хүчний түүхэд нь хөрнгөөр боллт за энийг оруулах гэж байгаа болсон одоогөр яригдэж байгаа болсон дэлхийн бодлогод нөлөөөхий, Европын бодлогод нөлөөөхий юм 3-р төрч хөршийн асуудал яригдэж байгаа энэ тренд бас тодорхой хэмжээний хөрнгөөр боллтын гэрээнд ордож нөхцөл хуулийн боломж болцох гаргах гэж байгаа энэ бодлогыг бол дэмжиж байгаа гэхдээ энийн дээр ганц хоёр зүйлүүд байгаа даа. За бид нар чи одоо өмнө нь Ураандаар Мардаа хаан эрс орс гээд бас янз бүрийн жишээнүүд биднэрт бас байдаг. Монголчууд хэлсэн ярсندہ хүрдэг үү? Буруу зөв рүү дутуу төлөмик асуудлууд үүдэх, сүултэн олон улсын арбитр дээр очиод засгийн газар нь ундуу олон улсын өмнө хүлээсэн үүргээ биелүүлдэг үү? Олон олон -ол нөхцөл байдлууд өнгөрсөн хугацаанаас гарч ирсэн. Энэ бүгдийгээ бас мэдээж одоо сургамж аваад энийн дээ аш... дээр дүгнэлт хийж байгаа байлгууд ээ. За гол нь энэ хуйл дээр орж ирж байгаа аа таван эрхийн хувьцаа энийг энгийн хувьцаага оролцоогоо амнаа тулуу ашиг орлого өгөөжөр нэмж болох энэ хуйлрыг бол би хөр хоёр гараа өргөд дэмжиж байгаа. Оюудлогоосоо бид нар сургамж авах ёстой. Тэгэхээр энийн дээр яг энэ дагалдж орсон орж ирсэн хуйлууд болоод бус хуйлууд дээр харахад үндэсний баялгийн сангийн хуйлтаа яаж нийцэж байгаа вэ? үндсийн баялгын сангийн тухай хуйлд чин стратеги ордыг сүүлд засгийн гадрын мэдэгдэж байгаа 34% гээд авна тэрэн дээр нь хэлцээр хийнэ гээд баахан залтууд тэр баялгын сангийн тухай хуулийг дагаа засгийн газар чинь баахан бодлого зорлоод байгаа шүү дээ. Тэгэхэр баялгын сангийн тухай хууль энэ цөмийн эргийн тухай хууль хоёр байна. Хоорондоо яаж ухалтцж яаж хамаарч байгаа. Энийн дээр нэг тодорхой шийдэл гарцыг хэлэж. За хариулт өгье. Засгийн газрын хэрэгжлэх газрын дарга Монгол улсын сайд Нямсрын өчрөлт хариулна. Засгийн газараас үндэсний баялгийн сангийн тухай хуулийг хэрэгжүүлэх тогтоолыг баталсан. Энэ тогтоол дээр юу н ямар агуулгатай юм бэ? Тогтоолын юм бэ гэхээр үндэсний баялгийн сангийн хуулиар тэр газрын эвлийг баялгийн тав дээр нэмэх нэг буюу дийлэнхийг ардуумын эзэмсэхэд суур зарчмыг хангуулахын тулд үндэсний одоо баялгийн сан болвол мэдээж дотоод оо гурван сантай байдаг. Тэгэхээр төрийн эзэмшлийн 34 хүртлэх хувь, төрийн эзэмшлийн 50 хүртлэх хувийг ашигт малтамлын хувь, баялгийн сангийн хуулиар өөрөө нөгөө төр үн төлбөргүйгээр авна гэдэг нэг юм залт байгаа. Баял батлагдсан баялгийн сангийн хуулиар. Тэг уу н дээр болохоор үн төлбөргүйгээр авахдэр жишээ нь улсын төсвөөр хэрвээ тэр нөөцийг нь тод оо тод, тодорхойлсон бол 34 хүртлэх хувь 50% хэрэв өөрийнхөө санхүүжлэлээр тэр хувь хвшил хөрөнгө оруулагчид нөөцийн тодорхойлсон болвол одоо 34% гэж залттай. Тэгэхээр түүнийг өнөөдрийн хүчин төгөлдөр мөрцөгж байгаа ашигт малтмын хуулиар бол бид хамнатаар орлуулж болно. Тэгэхээр сая засгийн газрын шийдвэр болохоор тэр стратеги орд эдэмжиж байгаа компаниудаа хилцээр хийя л гэдэг ийм л тогтол батлагдсан. Тэгэхээр хилцээр хийх ажлын хэсэг гарна. Яг энэ ороногийн хөрөнгө оруулалтын гэрээтэй адилхан. 34 50 гэдэг энэ зарчмаа хангуулхын тулд чинь суур амнаад тооцх уу тусгаан амнаад тооцх уу өсөн нэмэгдэх амнаад гэдэг ойлвол бий байж болох уу за одоо төр магдгүй 34-ийг биш зөвхөн 10% нөгдла шиг авъя энэ нь өөрө давуу эрх хөвцөө байя санхүүгийн үр х хариуцлын хөлийнхөө болио за эсвэл бүр 100% амнаатаар орлуул болноо тэгэхээр эн чинь болвол нөг гэрээ болгон дээр төсөл болгон дээр өөр өөрөөр явуудах юм бий Тийм учраас хилсэл хийгээд за тэгээ гэрээг байгуулад 34-ийг шууд амнаатаар оруулж ирээд их хурлаар батлал явьчих. Энгүүл хөнгө оруулагч талдаа энэ улс төрийн докторгүй байдлаас болж цааш та хөнгө оруултад түул ажилгаа явуулахад нь сүргэн нүлэ үгүй үзүүлэхгүй. Тэгвхүү бол өнөөдөр хөнгө оруулагч нар ч гэсэн Монголд үйл ажиллагаа явуулааса одоо зүрхшээж шít. Тийм учраас энэ төслүүдийн гэрээнүүдийг нь алавжуулаад Тэр одоо амнаатаар оруулах боломжгүй нь нэгэд явъя л гэж. Тийм учраас энэ цөмийн энергийн хууль бол яг л одоо үндэсний баялагын сангийн хуулийн дагуу жишээ нь цаашдаа бол тодорхой хувийн одоо давуу эрх хү хүзээ таавал тэр ногдлаш хин хуримтлын сан руу шилждэг. Тэгээ амнаатаар төлөгдсөн амнаатийн 65% амнаат нь ирээдүв сан руу шилждэг. Үйлчлэн орнотгийн сан руу докторжуултын сан руу очдөг. Тэгээ орнотгач дэмжигдэг, ирээдүв санд аж хуримтл үүсдэг. Ногдлаш ашкаа хуримтлын санаар уувдаг тэр хуримтлын сан нь одоо эрүүл мэнд орсон суц боловсрал зарцуулагдана гэсэн үндэсний баялагын сангийн үйл хэрэгжиж өгнөл гэсэн. За одоо